Эрхэм үзэгч та бүхэн сайхан шинэлтгэж байна уу? 17-р жарны сайжруулагч хэмээх усан бар жилийн шинийн нэгний бэлгцэн өдрийн мэндийг өдөөд нь өргөн төвшүүлье. Энэхүү хишиг өдөр 724 төслийн оролцогч хүүхдүүд маань олон улсын оюуханы музейд зочилсан юм. Оны 8 сарын 13-нд одоо нэгдсэн. Үүнээс хойш 32 дахь жилдээ тасралтгүй ажиллаж байгаа хамгийн олон үзэгчтэй музей болсон. Гадаа дотоодос маш олон хүн үзнэ. Тэгэхээр манай музейг намайг таньдаг улсууд их одоо доогуур хийдэг гэж би нэлдэг. Би яг хошигнож ярьдаг юм шүү. Яг тэр хошигнол тоглоом хоёрыг ойлгохгүй хүнийг тэнэг гэдэг байхгүй юу? Олон улсын хэлсэн. Тэгээд тэнэг гэж хэлүүлэхгүй бол яг хошигнол. Тэгээд одоо энэ тоглоомор оролцоод байгаа. Ухаантнууд л тоглодог шүү дээ. Бүх төрлийн тоглоом бол хожно, хожигдно, чадна, чадахгүй. Тэгэхээр чаддаг юм уу, хожихгүй нь л одоо тоглоомын дуртай байдаг. Тэгээд тоглоом бол хүнийг их төвчээртэй болгодог. Маш их төвчээртэй. Залхуурлаас гаргадаг. Анх удаа үзсэн болохоор амар сонирхолтой байсан. Залхуурахгүй байх. Анх удаа тэгж үнцэн үзэж байгаа болохоор маш гоё байлаа. А гоё байсан. 1955 оноос одоо хүртэл цуглуулж байгаа юг үзэж яхад маш гоё байсан. Уг нь бол музейг ингээд би ер нь их сонирхоодгүй яг ингээд үтгээр ингээд дахиад ингээд үзмээр санагдаад байна. Энэ Төмөл зүгийн тоглоомын музей. Төмөл зүгийн онцны музей гэдэг бүр чейжер ингээд мэддэг ингээд хилчдэг. Тэгээ гадаа дотоодын улсуудыг их үзүүлнэ нэ төлөөлөгчтэй. Тэгтээ тгээ хилчдэг юм. Жаахан магтдаг юм шиг байна. Тэгээ хэлж чад зэрэг гадаадынхан орж ирэхтэй нэг жаахан иймэрхүү орж ирнэ. Пэдгэр гэдэг ярьдаг шүү дээ. 2-3 давхраас эхлээл нэг мэдлийн ингэсэн байдаг юм. 4 давхртаа очиад бүхэл зэл гарын үсгээ өгөөч одоо зурга хамт ахуулъя гээл. Тэгэхээр энэ бол би өнөө нэрийг буруу хэлснээс буруу ойлгож өглөө гэдгийг ярьж шүү дээ. Тэгэхээр манай музей бол төрөл бүрийн шинжил ухааныг тоглоомын аргаар хялбаршуулж ойлгуулсан шинжил ухаан тань мэдхүү музей. Жишээлбэл энэ ингээд агтахгүй. Энэ 4 онцтой. Ийшээ, ийшээ, ийшээ. Тэр 4 онцын төвөөс цогтох гэж нэг хөлөр хийцэн. Тэ мэ? Тийм учраас ганцхан тохиолдлоор л гарна. Тэг ингээд ийм 4 онцтой. Тэ. Ингээд ганцхан эргүүлгээ төвөөс цогтох гэж 7-р ингээд фицэх цаадаг үзтэй. Тэ мэ? За тэгэл одоо би энэгээр ингээд. За энийг ингээд аваад үз чадах уу гэл ингээд. Чадлал гэдэг нь хазаалгаал өгч хор чадахгүй. За чи аваа. Хүчдэхгүй шүү манайх хүчний байгуулгүй шүү. Оюуны. За тэгэл ингээд эргүүлэхээр л гарчлаа. Тэгэхээр ингээд шинжил ухаан тань мэдэх юм үзээ гэж. Аа мутэ үзээ айгаа гойсон тэр хүний ингээд нүрэх хөдөлмөрийг те. Ингээ өөрөндөө тэр харж байгаадаа өнөхөр баяртайсэн. Төсөөлөлтөө нэг давхар ч юм уу. Тэгээд цөөхөн эдийн үзмөртэй гэж бодчихсон чинь 4-5 давхар тэгээд маш их одоо үнэт зүйлтэй тийм музей байсан. Оюуханы тэгээд ер нь бол амар тийм бахархмаар сэтгэл төрсөн. За энэ юу хөөхтүүд ээ? Биш энэ архинэ лонх. Тэгэр энийг хөвшмөл сэтгэлгээд байгаа юм. Тоглоом бол хүний хөвшмөл сэтгэлгээнээс гаргадаг. Өөрөөр хэлбэл альва юм олон талаас нь олон өнцгөөс нь харж ойлгож ярьж сургадаг гэсэн үг. Энэ лонх бид ч өнөө нэг босоо лонх нэг иймэрхүү лонх харсаар хад бүр толгоо нь хөшмөл сэтгэлтэй болсон. Ийм лонх байна гэдэг чинь одоо санаанд нь буухгүй шүү дээ. Энд чинь Ариманы ардсна одоо лонх байх шээтэй. За тэгээд юмыг олон өнцгөөс нь хардаг болгодог. Юмыг нэг өнцгөөс нь хараад нэг талаас нь хараад тэгэл цахимаар шуураад одоо буруудаад байна шүү дээ. Тэгэхээр олон талаас нь одоо энэ хүн энийг харж яхад танд таалагдахгүй байсан ч гэсэн нөгөө талаас нь харж цэгэндэг болгож байгаа тоглоом бол. Тэр хүний шууд чи буруу ярьж байгаа гэхээс өмнө энэ яагаад ингэж ярив гэж ингэж сайхан бодоод тэгээд өөр өнцгүүдээр дүн шинжилгээ хийж хараад тэгээд сая өөртөө авахын аваад тэгээд тэр хүний одоо зөв бурууг нь хэлгэчихээтэй. Тэгэхээр тоглоомын ачаалал хүний хөвшмөл сэтгэлгээнээс гаргадаг. Хөвшмөл сэтгэлгээ бол хүний амьдрал нийгмийн хөгжил дандаа саад болж байгаа. Тэгэд над шиг одоо настай улсууд энийгээ бас хөвшин сэтгэлгээ гэж ойлгохгүйгээр туршлага гэж ярьдаг.
туршлагатай. Туршлаг бол хүнд хэрэгтэй л дээ. Гэхдээ туршлага яриад л нь бусдад ч аюултай, өөрөө ч аюултай үе өнгөрөөж байгаа гэсэн үгтэй ер нь. Сандал хэдэн хөлтэй вэ? Тэр. Нэг хөлтэй сандал уу? Хоёр хөлтэй бандан сандал, гурван хөлтэй сандал үсчин гээ. Тэгтэл одоо дөрөв хөлтэй дөрүлжин тавцсан та ямыг сандал гээд бүр толгоомт чинь гэсэн. За энэ хөвшин сэтгэлгээнээс л тоглоом гаргадаг юм шүү. Би оюу ухааны музей гэж юу нэ сонсож байгааг байхгүй юу? Тэгээ ээжд хэлсэн чинь өө тийм музей байдаг шүү. Айгүй гоё музей гэж очоод үзэндээ өстой их баярлал нэ тэрэгэд яарсан. Тэгээ харсан чинь ямар агуу юм бэ? Би эхлээ зүгээр жижигэнд ганц тавих юм болов гэж бодсон чинь дөрөв давхар ихэвчлэн бас онсон тоглоом шатар цуглуулсан байсан л да. Тэр их зүйлийг ингээд цуглуулж байгаа тэр хүний хөдөлмөрийг би их гайхсан, шүтсэн, ямар агуу юм бэ гэж дотор айгүй бодсон шүү. Амьдралынхаа бүр талаас илүү жилиг те 60 хэдэн жил зарцуул цуглуулсан музейд хамгийн гол нь олон орноос ч юм уу цуглуулчаа тэнцэнэл байршаал юм. Тэгтэл тэр хүн өөрөө ашиг сонирхлын төлөө цуглуулсан юм үн төргөж зараагүй. Ирээдүйн хоож үеийнхэн төлөө ингээ хадгалаад биднэрт ингээ хүргэж байгаа юм маш их баярлсан. За энэ миний 1955 онд хийсэн анхны одоо 3 онс байна. 1955 онд хийсэн. Тэгээд тэр ясаар хийсэн байна. Тэр хоёр могоо бол 56 оны. За энэ дандаа онснууд байна. За цагаан сараар монголчууд онс их тоглодог. Онс бол их хүндэлтэй хөнгөнөөс хүндрүүн ингинээс нарийн л үүдэг. Тийм учраас монголчууд их ухаантай ард юм. Ягаад ухаантай болцсон гэхээр дөрвөн үлрэлтэй. Тэгээд нүүдэлчдийн хатуу ширхэн дөрвөн үлрэлээс гадна нүүдэлчдийн соёл иргэн шинтэй. Тийм учраас амьдралын ухаан их хөгжсөн. Тэ мэ? IQ-гоор одоо монголчууд дэлхийд 5 дугаарт орж байгаа. Тэгэл ой тогтоолт. Тэгэл одоо физик, инженерийн шидэлтэй одоо нэг автомат тоглоомуд байна шүү дээ. Энэ интер тэгэл топ интерт чинь монголчууд их давмгаалж байна шүү дээ. Энэ ер нь батлагч чад байна шүү дээ. За энэ учир шалтгаан нь энэ. Тэгэд энэ онсоор их тоглодог. Тайлбарласан хүн нь ер нь бол өөрөө их гоё хөгжилтэй хүн байсан. Тэгэд үзэхэд ер нь сонирхолтой байсан. Гадаад төхний тоглолтын сонирхол өөр харин манай монголчууд л маш гоё тоглоомтой гэдгийг би өөрөө сая мэддэг дээр мэдчих авсан. Илүү нөгөө ой тогтоолт оюун ухаан шаардсан юм шиг санагддаг. Тийм учраас илүү бусдаас онцгой юм уу? Энэ пицкийн тоглоомнууд байна. Пицкийн тоглоомнууд. Энэ мэлхийг 10 минутанд өгсөрсөн хүнд би 100 мянган доллар юм бооцоо тавьж исэн. 1997 оноос хойш 100 мянган доллар шүү дээ. Тэгээд нэг ч хүн хийж чадаагүй. Тэгэхэр монголчууд ухаантай гэдэг нь үнэн байх. Дэлхийн талыг эзэлсэн гэдэг нь батлагч юм. Манай музей орж ирээд зарим улсууд гадаадын улсууд ингэж үзэжсэн нь бүр нэг нэг үннийгээ төрөвийг бүхэлдэг гэж хэлсэн шүү. Гэхдээ би ер нь өдний хүртэл Монголыг дэлхийн талыг эзэлсэн гэж итгэдэггүй байсан. Танаа музейг үзээд итгэхээс өөр арга алах гэж. Тэгэхэр бид батлагаа нотлохоогүйгээр Монгол одоо ухаантайч гэдэг юм уу эсвэл одоо Монгол дэлхийн бараг бүх юм хийжсэн ангатагч гал ингээл чэж идэлдэх тохол бол ичвтер тийм ээ. А харин ийм их юмар батлагаа нотлоготой яриад одоо яривал сая та нар Монгол улсынхаа нэрийг Монголын ард түмнийхээ нэрийг үндэснийхээ нэрийг дэлхийд алдаршуулж байгаа юм тэр. На сая би нэр музейнээс яг тэр нөгөө Түмэн үлзий гоон ярианаас нэг юм анзаарсан байхгүй юу? Тэгсэн гэсэн чинь монголчууд гингүүд одоо ингээл өхөр монгол гэлгээл айгүй монгол гингүүл жоохон муухай залхуу монгол нэтригээ боддог гэсэн чинь гадаачууд тэгтэл яг үүндээ тэр хүмүүс чинь ингээл дэлхийн талыг туулсан айгүй ингээд баатарлаг монголчууд гэж ярьж байгаа. Гэвч тэрийг нотлох зүйл байхгүй байгаа штэ. Тэгтэл яг үүнд энэ оюуны тоглоом энэ оюун ухааны сордгийн тоглоомоор ингээд хүүхдүүд нь багчууд нь ингээд багасаа хичээлцсэн учраас тэд нэр ингээд ийм л хүмүүс ингэж багаас нь тоглосон учраас дэлхийд гарсан шүү дээ гэдээ ингээд нотлох ч байгаа гэсэн нэг тэр үг нь айгүй таалагдсан штэ. Итмэ цөмөөрөө одоо задарч угсрагдана. За жишээлбэл одоо энийг нэг энэ одоо нийтэд худалдаг их хэлбэр аргатай онс шүү дээ. 1 онс, 2 онс тер, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17. Би нэг 3500 гаад онс, 2 ширхэг модноос
673 ширхэг мод хүртэл нэг 3500 гаад юм зохион бүтээсэн энэ 67 онд. Энэ 3500 гаад юм цөмөөрөө онцлог арга нь өөр. Ижил юм гэж байхгүй. Тэ мэ? Энд байгаа та нар нас хөөс бүх эрдэн боловсралаас ахвал бүх юм нь өөр шүү дээ. Яг тэр үн шиг. Айхалтай байлаа. Маш гоё гоё зүйлүүдийг харлаа. Тэгээд юу хамгийн гоё юм бэ гэхээр анс болгоно нөгөө бүгд өөр өөр аргаар одоо ингээд тайлагддаг. Тэр нь үнэхээр тавтагдчихгүй, дахин тавтагдчихгүй учраас бүх зүйл нь юм тийм нандин бас онцгой дахиад тэр одоо анс дахиж тэгж өөр аргаар тайлагдах учиргүй учраас цор ганц гэх юм уу? Үндэ үнэхээр гоёсан. Ер нь сэтгэл л үнэхээр янз юм. Тогломгүй улс үндэстэн гэж байдаггүй. Тэр улс үндэстэн болгоны тоглоом бол өөр өөр онцлогтой байдаг. Тэр нь юунаас шалтгаалх вөхөр эрхэлж байгаа аж ахуй, байгаль, цаг уур, за тэгээд улирлын байдал, хонда дулаан орны тоглоомныг өөр, сэрүүн орны тоглоомныг өөр байх жишээтэй. Тэгээд ард түмний зан жансал, соёл иргэншил энэ бүгдээс хулаад тоглоом нь өөр өөр онцлогтой байдаг. Тоглоом бол амьдралээс урган гараад амьдрах ухааныг заадаг. Тоглоомын талаар улс орон болгонд одоо янз бүрийн хилдэгүүд байдаг л дээ. Жишээлбэл Монголд бол торгон дээлтэй мөртлөө тоглоом мэддгүн муухач гэдэг юм уу? Ухаантнууд л тоглодогч гэдэг юм уу? Тэгээд сүүлийн үед энэ тоглоомыг одоо бас өрөөсгөл ойлгоод одоо их муугар одоо ард түмний уламжлалаас өөрөөр одоо жаахан бүтлгүй юм хүүхдийн тоглоом шиг болох нэ гэж ингэж одоо сүлийн өгшүүд ярьдаг болсон. Энэ бол маш аюултай. Ухаантнууд л тоглодог. Дэлхийд дээр бүх үндэстэн ястан одоо тоглоомтой онцтой. Тэгтээ монголчууд онцлог ухаанаараа дэлхийд тэргүүлдэг. Жишээлбэл эднүүдийн гадаад ингэж бодит төрсээр ингэж сонгодог маягаар хийдэг улс одоо онц сонирхогч байхгүй. Наад чиг онц сонирхогч 170 орны 350-д хүн байдгийг. Тэгээд тэр дотроос онцлог ухааны нэг номерын зохион бүтээгчиг гэдэг цолыг 2002 онд Бельги Антверпнээс хүртсэн. Тийм ээ. Тэгэхээр энэгээрээ бид бахарх хэрэгтэй. Онцлог ухаанаар монголчууд дэлхийд тэргүүлдэг гэдгээрээ. Тэгэхээр онс өөр нүүдэлчдийн соёл иргэншлээс гаралтай. Нүүдс уухын тулд гэр орон, ид тогшил, өнөө хашаа сарвч бүх юм задлаж угсарч, тэмээнд ачхаар, тэргинд ачхаар ингэсээр байгаа тэр нь онс болоод хөгчсөн. Тэгээд одоо нүүдэлчдийнхээ соёл иргэншлээс монголчууд бүрэн гараагүй байна. Өөрөөр хэл суурин соёл иргэншил бүрэн ороогүй. Энэ чинь онсны хөгжлийг ийм дээд зэгт хүрчихэд байгаа юм. Онсны тоглоом нь гоё байсан. Тэгээ бас шатрнууд нь бас гоё байсан. Өргөмөц амар гоё тэгээд нөгөө онс гэдэг нь тэгээд жоох эвгүй санагдав. Нөгөө нэг онс хэр нэргийн арсан шиэр миний нэр юм намайг дуудаж байгаа юм болов уу гэсэн шээ өөр хүнийг нөгөө нэг юу илж тоглоом илжсэн бэлээ. Сансрын нисгэгчтэй тэр онсн тоглоом болгоо байсан. Нөгөө нэг ховлоор нуруулаад ер нь маш их аяггүй шаардсан гоё тоглоом хэл. Энийг одоо та нарт үзүүлье л дээ. Нэг онс задрахгүй. Хоёр онс 3 онс, 4 онс, 5, 6, 7 анхны юмуд. Тэгээ энэ задлах уу. Энийг задлахын тулд ингээд 8, 9, тэгээд 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17. Тэгэхээр би 3500 юм
Цөмөр арга нөөр гэд хэлсэн ш та. Миний гол зорилго насны одоо маань зорилго манай музейн зорилго бол Монгол үндэстэн Монголын ард түмний нэр хүндийг л дэлхийн тавцанд бодтойгоор ойлгох л зорилготой. Алийн болгон тэнэг Монгол өхөр Монгол гэж хэлүүлж явах үед ийм агуу ард түм чинь тийм ээ. Манай музей одоо амьдралын гурван юмар л Монголын нэрийг дэлхийд алдаршуулах гэдэг байна. Нэгдүгээрт онс сая үе хэлчихсэн. Хоёрдугаар шатар. Манайх одоо 2019 оны тоолгоор гарсан 438 шатраар дэлхийн дээд амжилт тогтоож дэлхийн гинсэс дэлхийн дээд амжилт тогтоосон батламж алтан медалийг хүртсэн. Шатруудын ч одоо энэ дүрсүүдийг ихт ч бүгдийн хэмжээг нь авдаг. Зургийн авна, видео үчлэгийн авна, ерөнхий габаритын хэмжээг нь авна. Тэгж 2 жил баталгаажуулж ажил гинсэн дээд амжилттай алтан медаль авлаа. Энэ тоог явах шинжил ухааны ахтайм оюуны өмчийн газар одоо их тусалсан. Тэгэхээр альва юм чинь одоо тусалцаа хамтын хүчээр биемтэй хэвтэй нэртэй байж ажил амжилт нь хүрдэг юм байна шүү дээ. Монгол тоглоом бол ерөнхийдөө их оюунлаг тоглоомуд гэдэг. Энэ оюуныс оюун түлхүүр наадам одоо тэгэл хөлөгт наадам би ч одоо нэ Монголоо шатар гаралтай гэдэг нь нотлох насаа барж байгаа хүн шүү дээ. Шатрын тоогоор бол дэлхийн дээд амжилтын гинсэн батламж авна гэдэг чинь бас нэг шат агч байгаа л гэсэн үг тийм ээ. Шатар болгоныг ингээд өөр өөр өвөрмөцөөр дахин давтчихгүй хайр хийсэн учраас шатараас үнэхээр гайхалтай. Тэгээд бас төмөн үйлзээ ахыг үнэхээр их биширсэн, хүндэлсэн. Үнэхээр гайхалтай хүн юм аа гэж бодсон. Надаа яг нэг таалагдсан 3 өмнө гисэн төмөн үйлзээгаа хэлсэн нь залхуун хүн юу ч хийдэггүй. Хөдөлмөрч хүн бол ингээд бүр харин ч бүр ингээд тоглоом тоглодог. Яагаад гэхээр ингээд тоглоомонд нэг нь ялж, нэг нь ялагддаг. А хэрвээ та тоглоом тоглосноор энэ оюун ухааны тоглоом тоглосноор ингээд оюун бодол чинь хөгжин нэгт та сайн мууныг мууг ялгадаг болно. Ер нь Монгол тоглоом маань хичнээн бит хэдэж чухал байд. Тэгээд Монгол тоглоом нь ер нь цааш нь улам хөгжүүлээ хайрлах хэстэн байна гэдгийг ойлгосон. Хоёрт гүгэл бусдыг урамшуулж хүндэлдэг хүн. Оюун ухаан хөгжсөн хүн бол хүнийг сайн наран дандаа магтаж урамшуулдаг. Хүүхдүүд тоглоомыг тоглосноор янз бүрийн талаараа хөгжиж байдаг. Илүү оюун ухааны тэр онцсон тоглоомнууд нь хүүхдүүдийг илүү бүтээл сэтгэлгээтэй, гүйлгээ ухаан сайтай, одоо задгай сэтгэдэг тийм болгоход их тусалт юм болов уу? Гуравт амьдрах ухаантай болно. Юмхнаар юм хийж сурна. Иймээр л та бүхэн маань оюун ухааны тоглоомоор үр хүүхдүүдтэй тоглолцоорой гэж би хүсэж байна. Би ч хүртэл оюун ухааны тоглоомыг мэддэг байсан. Тэгээд өөрөө ч ихсэн тоглоё гэж чинь нөгөө иштер үеэс чинь бид нар үеэсэн чинь бэрэ шалгадаг те энэ хоёр шагаагаа нийлүүлдэг тэрийг хүртэл яг одоо ч гэсэн би бас хийж чадахгүй лах гэж өөртөө бодож байгаа. Энэ бүгд нь нийлүүлэх гэдэг тоглоом байна. Энэ одоо хурмын дээр нь бэрийнхээ ухааныг сорж хадам аваад чорно бэрээрээ тоглоулдаг тоглоом. Бэр нь энийг энэтэй нийлүүлж чадахгүй бол айл ин бэр болж чадахгүй. Голдоо туцна. За тэгээ ингээд нийлүүлчихсэн шүү дээ. Тэ мэ? Тэгээ та нар гэртээ одоо иймэрхүү. Тэгээ айлын бэр болж чадахгүй гэртээ гэрийн бүг болохгүй тулд охтууд нь энийг байнга тоглоддог юм байна л дээ. Тэгээд оюун ухаан хөгжчихдэг. Тэгээ амьдрал ухаан сайжирч тэр ингээл одоо юу ячиж шүү дээ. Нөгөө бэр гоохтой нөгөө энэ чүмөгний ясан төлөө хоёр шагаа хийгээд тэрийг ал тоглож чадна сорж ирсэн. Тэгээд нөгөө төмөр нь юу лээ? Эвлүүлдэг анс. Тэрийг бас нөгөө тоглож чадна. Одоо анс тоглож ирсэн. Үгүй. Өнөөдөр анх удаа л ер нь онсыг тийж тайлах нь харалж үзлээ. За энэ монголчууд 15 ангийн тоглоомор тоглож наадаж ирсэн нэг нь ихэх хайчлах наадам. Дараа нь гэр өрхө тооцоолох наадам, аман наадам гэдэг ингээд хараа явчихараа хүүхдүүдээ. За энэ гогдоо наадам. За би эплийн цамхагыг хин цамхаг л гэж ойлго. Та нар одоо дараа нь давтаад хийгээрэй. За тэгээд та нарын ой тогтоолтыг би шалгая. Би компьютер шүү дээ. За эпл тавар.
За энийг хийхгүй юм байна уу? За эвлүүлж ирэх наадам гэдэг ингэж байж байна тийм ээ. Энэ эвлүүлж ирэх наадам бол нэг дүрсээр нөгөө дүрсээ одоо гаргахыг хэлж байна шүү дээ тийм ээ. Дараа нь хуруу гарын бас өдөр найлам уурах сүлжих наадам. Энэ уурах сүлжих наадам гэдэг чинь монголчууд өнөө цахилдгаар голын зах цахилдгаар нэг хатгаан огоорддаг тийм ээ. Тэргээр туухаа олвог гэж. Зангидэл тэгэл ногч төр олон жирэм зангид сурах байнгын сургалт нь болчихлоо. Монголчууд 15 ангийн тогломоор тоглож наадаж ирсэн гэдгийг нэг нь хөлөг тоглоом анги гэж байгаа юм. Хөлөг тоглоом гэдэг нь ашигтай барилаас ашиггүй барилаа шахаж бив нэг хочхойг л хөлөг тоглоом гэдэг юм. Энд би дөрөнгө хийсэн шүү дээ 490 шатртаа болсон гэх. Тэгээд эндээс ахвал ингээл иргэн тойрон энэ шатар ингээд байж байгаа. Энэ бол миний хийсэн шатарч байна. Монголын ард түмэн ур ухаан тэгш уцраас Монголын ард түмнээс одоо энэ музейд өгсөн шатарч байж байгаа, захаас ч авсан шатар байж байна. Ингээд цуглуулсан хандвар ирсэн шатар байна. Энэ шатрууд ингээд нар зуу тойрч. Тэр ясаар хийсэн шатар байсан. Тэр айгүй гоё. Монголын тоглоом, тэр гадаадын тоглоом хоёрын ялгаа бол маш их харагдсан. Яг гэх юм бол тэр Америкийн шилдэг гэлөө онсон тоглоом нь зүгээр л нэг юм эргүүлэл одоо ингээ хоёр хэсэг болгочихжээ. Тэгс чи Монголын гэсэн чи нэг онсон тоглоом нь гэхэд хит хитэн үйлдэлтэй байдаг. За энэ хамгийн том би нэг 20 гаруй онсон шатар хийсэн хамгийн том онсон шатар. Энэ бүгд задарна. Тэр тэтлийн Чингис үеийн баатрууд энэ тэтлийн орчин үеийн олон төмний таньдаг хүмүүсээр хийсэн. Очроот гончиг дурж гих мэтчлээ. За энэ орд гэдэг завгар томруулж хийсэн. 375 модно. За модны урамтсаар хийсэн одоо энэ. Одоо энэ могоо байж байгаа шүү дээ. Энийг та нар цуглуулж явах хэрэгтэй шүү дээ. Энэ хамгийн үнэтэй шатар байна. Ногоо хаш цагаан хашаар хийсэн онсон шатар. Зөвхөн энэ ноён нь одоо ингэж задарна. Гэтэ хоорондоо бүгд өөр аргаар задарна. За би ноёны задрагыг үзүүлье. 1 онс, 2 онс, 3 онс, 4 онс, 5, 6, 7 гэдэг анхны юмд. Тэгээ энэ задрах хүн 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18. Тэгээ эднүүд өөр аргаар задарх нь шүү. Ширээн хүртэл задарна одоо. Энэ дахин давтагдчихв. Дандаа дахин давтагдчихв. Сонгодог үтэл. За энэ одоо алт мөнгөөр өнгөлсөн онсон шатар байна. Саяах шиг. Тэр чулуугаар хийсэн байж. Цагаан сарыг сайхан тэмдэглэж өнгөрөөвөл ирж байгаа ондоо тэднийх их сайн сайхан ирүүлэн гад жаргалтай байна гэсэн ийм л одоо ерөнхий юм байгаа шүү дээ. Тэгээд энэгээр бол өнөө онсороо тоглоно. Алг мэлхий битүүнээс эхэлж алг мэлхийгээ тоглоно. Битүүний өдөр манайх би өөрөө шагаагаа ингээд цасаа тэгээд алг мэлхийгээ тавиад оройн ингээд сайхан битүүлчээд ээжтэйгээ хамт тоглоод шагаанаадгаа их байдаг. Өвөг дээдсээс мэн өвлүүлж ирсэн түүх болохоор аав ээжүүд мань үргэлж бид нарт ингээд тоглоулдаг аав ээж нуранчсан тоглох юутай болохоор ер нь айл гэр болгонд л шагаа бол байдаг айл гэр болгонд тэрийг бол би ер нь баттай хэлж чадна. Шатар тэгээ заримдаа шагаа тоглоно. Монгол тоглоомноос ер нь бол ах махиндаа очихоор шагаагаар их тоглодог. Морь уралдуулна тэгээд тиймэрхүү зүйл тийм. Цагаан сараа бид нар үргэлж тоглодог. Бүтүүний оройос тоглодог. Тийм учраас хэдий тэр нөгөө онсыг бид нөгөө байнга тоглодгоо гэсэн зүгээр энгийн хэрэгэлтгүй тоглоомыг тоглодог. Жишээ нь нөгөө уяануудын хох ингээ холбочоод гараараа ингээ хилдэг тоглоом байдаг шүү дээ. Тэр мэр энгийн хэрний тиймэрхүү тоглоомуудыг ер нь бол бүгд мэддэг. Тэгээ би бол шагаа тоглодог. Тэгээд ер нь шагаанаас цааш нэг сайн мэдтгүн байлээ. Тэгсээр нэ шагаа бол угаасаа одоо хит хитэн тоглоомын арга байдаг шүү дээ. Тэрнийх нь миний мэдхийн хоёр л байна.
одоо морь уралдуулах, тэгээ шагаан наслах. Тэгэхээр үүнээс цааш илүү их одоо Монгол тогломоо мэдээд тоглож үзвэр санагдсан. Алаг мэлхийн болохоор битүүний өдрөө ингээд алаг мэлхийгээ шоо харж харж ингээд хүүхдүүд бөөнөрөө өрөөд шинэ нэгний өдрөө хураад яваад хин их одоо хураас нь тэр жилд яваал зам гэхтэй байна гэж билэгддэг гэж манай ами бол хэлдэг. Алаг мэлхий чинь яг ингээд хоцсон хүн нь энэ шинэ ондоо их аз хямртай байх наа гэсэн санаа. Хожигдсан бол за би нэг жаахан тийм байна гэдэг үнэ заслуудаа хэлгэдэг. Янз бүрийн засал биш үү? Номын засал, сэтгэлийн засал одоо гээд одоо тэн заслуудаа хэлгэдэг. Тэгээд уршаага харж одоо алаг мэлхийгээ үрж битүүний өрөө онцоход тэгээд маргааш өглөө цагаан сар золголт хийснийхаа дараа одоо тэрнийга алаг мэлхийгээ одоо үргэлжлүүлээ тоглодог. За тэгэл бүхцэг нислэх гээл өн шагаан бүх төрлийн морь уралдуулах шатраар их толно. Өвөгчөл жахаа ахмад улсууд бол өнөө жочтой өөрснөө хотоо ил яриад болгочоод өнөө өвгөн настангууч нь бусад хотоо айлууд аав ээж дээр ирж золгонч тэг хүүхдүүд нь тэрийгэ хүлэнгүүтэй сайхан шатар тоглоол ингээл сууж яадаг. Даалуу бол хятадаас гаралтай. Тэгээд даалуу ч нь одоо их бооцоо мөрийтэй болоод одоо янз бүрийн жирчил гаргаад байхаар Монголын их орончд 16 дугаар зуунд хорлыг бий болгосон. 12 жил дээрээ тоглосон шүү дээ. Бас л аз хэмртэй байдаг. Хорл тоглоомоор их тоглоно. Тэгэл ээдрээ тайлах наадам тэгэл гар гурмын таадам гээл бүх тоглоомоор тоглодог. Ер нь тоглоом бол уур амьсгалыг их хөвжөлтэй болгож өгдөг. Бүх төрлийн тоглоом. За тэгээд одоо бивэндээ одоо их тийм юулэ ил хэсэг дотн харьцаа бий болгоно. Хамтдаа Монголынхоо ийм одоо гайхалтай энэ их өв соёлыг, энэ их ухааныг, энэ их онсон тоглоом гэсэн энэ их гайхалтай оюуны энэ бүтээлийг бүдээрээ цаашдаа илүү их мэдэж бас мэдүүлж бусдад одоо суралцах бас өөрөө ч гэсэн давхар сурах тэр их боломжийг бүрдүүлцгээе. Сар шинэ минь та бүхэн сайхан шинэлээ. Сар шиндээ сайхан хэллээд бар жилдээ сайхан гаргаад ажил үсэн бүтгэлтэй гэж хэлмээр байна. Одоо ирж буй усан бар жилдээ хуучин дөнгөрсөн муу зүйлээ хаяад шинээр шилүү илүү их амжилт бүтээлээ гаргахыг хүсэн ерөөё гэж үсэн. Сар шиндээ сайхан шинэлээрээ. За тэгэхээр би өөрөө одоо нас эхлэе. Ер нь ингэж л зэлбэртэй. Төрийг минь төвшин, төмөн олон минь амглан, байгалийн гамшиггүй үнтэй сайхан жил болоосай л гэж бодож, залбирч, биширч, сүнийхээ дэж, дэнийхээ дэж өргөж явдаг тоо. Моллор эртэн мөрм хуур минь монгол олхондо мөнхи моё, урдын сайхан буур минь өөдөн нутаг тауи. Зугаан үг сургаал олон улсын оюуны хааны музей санхүмрэг бидний нэвтрүүлгийн 30 хормд багтахгүй арим баялаг боллоо. Энэ дугаарыг үргэлжлэлийг 2 сарын 6 буюу ирэх нэмгарэг шинийн 6-ны 19 цагаас хүлээн авч үзээрэй.